Баруун зүүн рүү шиднэ. Тохиргоон дээр нь бол өгчөж байгаа. Тэгээд перс off-ын хайцтай. Yes! Наа чи аймар. Ингээд шааж гоё шааж байгаа сте. Би арай. Яа. Энэчээс чи үхлээд очно надаа. Nice. Kick бөмбөр нь яаж юм болж гэнэ? Snare. Гоё гоё. Тэгээд дунд нь floor чинь тааруулаад нэг ганц хоёр cut аваад. Ерөнхийдөө бол Манд гэхдээ нэг би сая нэг 8 такт ерөнхийдөө бичлэг орж үзэх үү? За тэгвэл тэгээ ороод үзчихье заа. Дахилтаа яах юм? Өгөлсөн дахилт явах юм уу? Эсвэл тийм Үгүй, жоохон vibe personal дахилт. Зуураатай юм уу те? Тий. Дөрөв дөрвөөр зооцоо. Тэгээ гурав давхар л заа. За окей. За эхнээс нь яв. Тэгээ. Real standard best TC 808 best миний холболт хөдөлмэс MC нүдэр тоглон death motherfucking no stress нүрэн дээр зун baby face миний punchline болгон байгаа он нь яг л 5-1 guess.